Самбай цөхнө үзэгчтэй Cook Club нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Mongolian Barbecue буюу BDS Restaurant гэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн нэвтрүүлэг маань сонирхолтой байх болно. Учир нь өтөр студид дэвш Mongolian Barbecue Restaurant-ы грил хийх болно. Хамтдаа орцгоё. За яв. Эрүүл зүрхний төлөө Simply. За микро хөтөл галтгоод орж ирсэн байна. Өнөөдөр студид дэв биш. За BDS Mongolian Barbecue рестораны грил дээр хоол хийх гэж байна. За домогт нүүдэлчтэй маань бамбан дээр хийдэг байсан хоолыг бид хоёр орчмын бамбан дээр хийх гэж байна. Бамбан дээр хийх гэж байна. За өнөөдөр бас бид хоёрын бас онцлог нь болохоор бид хоёр дан ганц хоёртой өөртөө хоол хийгээд авах биш. Одоо галтгоонд өнөө зочд ирсэн байгаа. За зочтой хүлээж авъя. За тэгье. За манай хоёр тагаач сайн байна уу? За сайн байна. За сайн байна ахнар. За та сонгосон материал аваад бид хоёрт авчиж гүн. Ер нь 2 минутын дотор бид хоёр хоол ичэн тав хүн байна. Өөрсдөө сонгоно. Өөрсдөө сонгоно. Тэд 16 төрлийн ногоо, 6 төрлийн мах, 2 төрлийн далайн хүнс, 12 төрлийн сүмс, техник мэтчлэн олон зүйл байгаа. За сонгоо. Хүссэн жороо өөрсдөө зөхөө. За. За. За би юу яана? Хахаа махавна, ногоо сонгоавна. За би байна шүү дээ. цагаан гааны сүмснээс жоохон. За би энэ дахианы мах жоо л дээ. Энэ дахианы цээж мах. Дахианы цээж махнаас. За. Аваад. Би бол ердөөсөө чили, кампао сүмснээс авна. Ингэж аваад. За ингэж авчих. Тэгвэл чихэрлэг юу шүү дээ. Дахианы терияки. Ингээ дээрэс нэг жоохон цагаан гаа ич. Тэгэл. Цагаан гаа илүү лээ. За минийх болц шүү. За. Нунтаг цагаан гаанаас. За би бол цагаан гааны сүмс гэдгээс нь. Жохон хэрэггүй дээ. За болно дөө. За. Зя. За хоол сонгосон уу? За хоол ямар хурдан сонгож байна. За. Ой. Оо. Адин дэ дөөтө. За хоолоо иж эхлэх үү? За хоолоо иж эхлэе. За. За сүмсийг сонгоцно. Сонгоцно. За маха махта. За энэ ямар сүмс вэ? Наа самар. Тэрийтэй дэх. Терияти гэж чихэртэй биш үү? Чихэртэй. Тэгээ цагаан гаа. Цагаан гаа үнэн. Тэр бас нэг юу? Пункао гэнэ үү? Дотор бол тээ. Пункао гэдэг сүмс бас хийсэн. За за за. За зүгээр үстэй наа чи. Бол зүгээр ээ зүгээр. Өөрөө сонгосон юм чи. Сайн ингээ хоолоо ихийнхээ өмнө гад асааж байгаа нь одоо тоогоо ариусгах байгаа юм. Оо, тэгэлгүй. Гадын дээр өөдөө. Дээр үү тэгэл яг аян данд явж байхдаа бамбан дээр хоол хийжсэн юм. Яг хийжсэн үү? Оо, хийжгүй. Хийжсэн баа. Туу хийж. Энд доо бол битсэн байдаг. Одоо нэг ориг бамбаатай болоод нэг хөдөө хээр явж байгаа хоол хийж үцхсэн. Хамтээ. Чиний бамбаатай болоо. Эн барбеку бас 2030-аас хурдан болж шүү тий. Хоёр хүн явах гэж байна. За энд бол 12 градус дор ажиллаж байгаа. За энэ 1992 онд Уилли Даун гэж хүн анх Америкт энэ барбеку ресторан томог нүгдчихсэн юм. Бамбан дээр хоол хийдэг байсан аргыг судлаад анхны ресторан нээсэн байгаа. За одоо дэлхийн маш олон орнд сүлжээ ресторан нээсэн.
Яа, миний хоол болохоор одоо ухааны сонгосон мэт байгаа. За соус нь л их орддаг байна л да. Барбекю соус буюу одоо тэр цагаан гатаа хэсэм байх тий. Терапи соус өөрө чихэрлэг соус та. Япон маягийн соус. Эсвэл одоо би чиний сонгосноор ямар дсэн юм бэ? Аа, үнэр өдрөөлстэй. Аа, гоё үнэрлэгс үнэрчсэн шүү бас. Опа. Аа, за. Манай тагаас мондгой оорч. Яа. За. За, хоол гэдэг. Манай ууш нь карис. Карис төгөл. Карис баг. За, минийх нь халуун чилит гахан шарсан баг. Сайн чиний сонгосон. За. Тий. Сайхан болноороо. Ер нь бол бас одоо нөгөө сүүлийн үед хүмүүс хоолтыг ер нь бас тийм одоо эко тий. Тийм яг эрүүл хоол гэж яриад штэ. Нүдэн дээр хийж байгаа бас энэ бас найдвартай тал руугаа зүгээр юм байна тий. Ой нэ. Ани дээр таа яг хаанд өрхлөөр чи хаанд идэггүй юм шиг штэ. 2000 яваад хурдан байгаа штэ ер нь юм. Тэгээ яа гол энэ манай энэ Монгол барбекюны гол онцлог юм шиг тий. Дайн балтайны үед бамбон дээр тогоог санаг хайгаад багчаа. Цэлэн бамба байла гал асаалаа. Ангрууд нэг сонирхолтой юм байдаг шүү дээ хоолн дээр. Жишээ нь Оросын одоо нэг шоуны төлөвлөн дээр юм асууж. Модон аяганд яаж уцуслах вэ гэсэн. Тэр хинт тааж байгааг багхгүй. Модон аяганд яаж уцуслах аргаа. Ха? Монгол аргаар чулуу. Удаасан чулуу. Энэ чинь монголчууд мэдсэн байхгүй. Тэ мэ? Ер нь өөр байлтааны үед явж байгаа махаа гүшгэлөө борцоо хийгээд усыгээ чулуулаад тасгаар хийжтэй тий. Тий. Ерөөсөө гол тоо аян дааны гол юм чинь тэр байхгүй. Манай Монгол хэрэг дэх аяны богцонда бүхний шаар мах орчих гэдэг шүү дээ. Тэрэндээ хийгээд яасан бол гадгооны зүгүүдийн төвдөг асаа чулуу болгосч гэдэг. Гол юм. Сэргүүд яар уснаас сутгаж аваад чулуу хийлээ. Буцаллаа. Тэгэл хоол бидэн. Аа. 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 Жолоодогч. Одоо тэгээд тэр миний нэг ногоог шараа. Аа би энэ харсан. Ой нас юм. Дай чи бас нэг ачаа. Бай. Аа. Ай ай. За. Эй гоё утсна. За тавгах уу? Тавгаа. За. Я. Энэ наасах олроо. За. Энэ чихэрлэг чинь тэр юу лээ? Триати. Триати соус чи ихээр нэг солонгосын бүлгүү гээш болчих юм байна шүү дээ. Тэ? Тэ. Наад цаа триаки гэдэг сүм чи өөрөө Японы яг гэсэн шүү дээ. Угшил нь бол Япон хоолны мос юм шиг байна. Чихэрлэг. Энэ супер үнэ амт мам. Замаа өөсгө. Кэри. Кэри тэ дахиад уусан байгаа. За танай кино бол одоо үтгэж бол маш олон байгаа гэж бодож байна. Би өөрөө үрдүүлдэг гэр бүлээрээ сууж үздэг. Ажлаа тарж яад ухрааж үздэг. Гоё. Тэгээд бас нэг тэр кинон дээр бас их гоё гоё инээдэнтэй. За миний зэний одоо бусдын амьдрал тохиолдсон юм их харсан. Энэ ирчүүдтэй шипи үлдээх нь үү гэдэг шиг. Гэтэ их гоё кино басан шүү. Яг үзэж. Би одоо үзэгчийн нүгнээс хэлэхэд аюу гоё үүдэг. Тэр хүмүүс их хүлж байгаа. Кинон дээр манай үзэгч аюу их хоол хийгээд байдаг шүү. Яг амьдрал дээр хэр зэрэг хоол хийдэг вэ? Амдэр дээр би ерөөсөө миний иддэг ол цойгом, хийдэг ол цойгом. Уудаг ундаа тараг гэсэн. Үсгөр юу гэдэг вэ? Тараг гэдэг шиг юм. Зөөдөд тэгвэл манай нэг яаж тгсэн штэ. Надраа. Яарэл штанар ямар хөгийн юм бэ? Яваа гэсэн чи. Кинон дээр өстөнөр ямар ч гарцгүй боллоо гэж. Хөгийн юм бэ? Аа тгсэн шүү тгсэн гэдэг. Тэр хүмүүс тийх хүрсэн. Гой кино ус юу нэг ярьж шиг. Одоо ийм үуч одоо тэгээд нэг гоё ийм их орой хэлдэг нэг гоё. Зурагтар үзэхэд одоо дими балаа нэг нэг хямрал мямрал шамрал яригдаад тийм шүү. Танай кино үзэхэд юу гэдэг нь мартдаг байхгүй. Ер нь тэгээд жоохон насны үед жоохон
жоохон том хүнийг нэг оогоос тээ. Бархуу жоохон Мара киноноос нэг юм нэг үг ойлгож авсан шүд угаах гэдэг үг байна. Арин тэр чинь би дөрөв үг ярьд угаах. Их бодсон ямар сэнд одоо ярьчуд одоо хүн амт сонсоод. Шүд угаах гэсэн чи юугаа бадараад байгаа юм шүү. За хаал ямар вэ да? Гойн. Янз янз. Гойн өөртөө ч амтчих. Энэ гэрэл 250 градус салдаг. Доор нь 12 пилэт ажиллаж байдаг. Маш хоол хурдан болгодгоороо. Онцлогтой. Манай ер нь одоо монголчууд хоолыг хөгжүүлчихэд бусад түгээсэн байхгүй. Одоо буцаж ирээд одоо нөх хоол нь тий? Одоо жишээ нь хамбургер гэдэг чинь хамбургер гэдэг. Энэ чинь бас монгол үг. Сайхур интернетээр фейсбүүкээр явж ийлээ тий? Түүх мөнхөнд хүртэл ярьж ийлээ шүү дээ. За ингээд одоо тэр бас хавчрахтай хоол нь ер нь бол тийм буудагдчих юм бол бөөрг гэж байсан гэж байгаа юм. Юу гэнэ? Бөөрг гэж хоол байсан байна. Анх буусны анхны нэр үү? Анхны нэр. Буудагдчих одоо бидний бааднах гэж ярьдаг. Тэрийг буусдах гэж ярьдаг байсан юм байлаа. Тэгээ явганда одоо яг яасан мэдэхгүй бууз олжод ингээд ар буус, боос юм оос яваа тий? Японч байна. Гэт солонгосч байна. Тэгээд явсан байлаа. Бууз гэвэл манайхан бавуузыгаа хятад хоолны нэрээр өнтөр гэдэг. Тэгээд тэр чинь нөгөө яг Монголчуудаас гаралтай бөөрг гэж ярьж исэн нь хятад дөрөнгөтэн бавууз юм болгоод тэгээ нөгөө манайхан ч яагаад цүүлрүүг нь баадагнахтай гайх юм болонгууд нь тэгээд ингээд нэр мэрний салгигдод орчин цагаар ингээд уурч байсан юм аав шиг байна. Миний бодлоо. Тийм аа. Өөрөө ч бодол өс юм уу? Яа надаа түүхийн улмаатай яриад байгаа байх гэхэл. Тэгтээ манайх чиг хятадыг эзэлж байсан юм чинь тэднэр л үгийг нь аваад хэлж чадахгүй ямар сандаа бавууз гэсэн байна. Чамадан гэж үг шүү дээ. Чамадан тэр чинь замдан гэсэн монгол үг байсан байна укгүй. Айны богц шүү дээ. Үний юм уу бас өөрөө ч бодох юм уу? Үний бол яг үнэ. За сайн нэг таалагдуу. Таалаглаа. За дараагийн хаалга. Таалагдсан бол дараагийн сонголт юм. Одоо өөрийг сонгоод ир, тий. За энэ чи хэдэн төрөл байгаа лээ? 12 төрлийн меню байгаа юм. Оо за. Хэдэн төрлийн ногоо? 16 төрлийн ногоо, 12 төрлийн сүмс. Хүссэн жороо өөртөө зөхөө. Хоол 2 минут нь. Гэтэл юу юм бэ те? Жорууд нь ингээ байгаа болохоор бас амар юм байна. Тэгээ өөртөө зохиогоод ицхэвэл ингээд явчих юм байна. Одоо минийх бол юу яана? Ногоон сөнгөн аваад. За, өөний өндөс сүгэн аа. Зоон аваад. За, үнээс авчихнаа. Мөөг аваад. Тэгээд энэ ч нөгөө гаймангаас авчихш тий. Ногоон жинжү авнаа. Жинжүгийн жинжү авах. За, ингээд. За, жинжү авчингуудаа. За ингээ мөөгнөөс авчаа. Би минийх бол айгүй цомхон л доо. За би ч одоо мөөг шахах. Гүнжтэй үстэй өхөр юм аа. Би одоо нэг юу гайгаа л байна. Ногоон үл ингээд байна. А энэ байна. Өхөр юм ах. Энэ юу зүгээр юм байна. Ирж юм байна. За энэ би ч одоо түрүүн гахаад одоо дахиад. Мадагс нуул омега. Чилтэс сүмснээс авчнаа. Дахиад авнаа. Чэжлийн бах. За гүнжлийн үртэй шууд минийх бол одоо шууд барбекю сүмстэй. За тэгээд гүнжлийн үр гэдгээ хийч. Ингээд яг чинь өөрийнх нь үз. За за. Бас төсөө минийх чинь чилий сармстай сүмс. Аа. За бастал. Чи бол чилий сармстай сүмснээс одоо авнаа. Тэгээд нимбгний сүмс. Энэ зүгт зяа ингээд сам орхоо шаруулнаа. За одоо гүнжтэй үртэй үхри мах. За. За гой гой сонгосон. Цагааны соустэй. Сүмстэй гэх юм. За. За би болохоор дахаа мах бас. Үгүй треки дахиа. За дахааны цээж мах. Дахааны цээж мах ногоотой треки сүмстэй. За. Чиний хөдөлгөлт талан гарч байна тийм үү? Тий, сам орхой. Сам орхой. За, энийг ирчээд эргээд ирэх үү? Тэг, тэг. Энэ хоёроо сам гархаа чи юунд сайн гэлээ? Мэдхгүй. Нүдний хараа сайн гэсэн. А, нүдний хараа. Далайн хүнсэд хамгийн чухал зүйл байдаг омега. За, тэрийг бол далайн хүнсээс авдаг, өөр хүнсээс авах боломжгүй байдаг. Тэгэхээр та зөв сонголт хийсэн. Цэвэр омега авсан байх. Өнөөх гэж. Та эльтикас биш яг хүнснээс нь авчихсан. Энэ өөхгүй энэ хоёрын сонголтын дээр маш зөв сонголт хийлээ гэдэг ам уралдаад яриад байна. Миний чи хоёр удаа гахаа сонгочихсон. Дахиад нэг цэж мах болоод маш мундаг шүү дээ. Одоо ялангуяа залуу хүмүүс, цаан шиг одоо урлагийн хүмүүс
айгүй уурга алддаг баг те. Мөн одоо янз бүрийн одоо спорт урлагаар хичээхэд бол маш тохиромжтой. Одоо фитнесээ хичээж байгаа хүмүүс дахианыс хийж махах гэдэг нь те. Яг үнэ. Хол махны өөрөө хурдан болдог бас. За, нёд. Ер нь хамгийн том 2000 минут. Өөртөө чи юу сонсгоо? Үхрийн мах. Үнжтийн үртэй үхрийн мах. За, үхрийн мах. Үнжтийн үрс. За, хол чи бий чигээ. За. Сам морхоо. Шримп. За. Уу юу нэг чадна. Үхэр эдгээр нэг чадна. Үхэр яхара. Эдгээр нэг чадна. Ичи эдгээр нэг чадсан юм байна. I'm going to go to the house. Ano andrin di gano? Si. Hindi. Hindi. BDS gitu ni uksugi. Weedy down gitu kundi ni. Weedy down. Ah, weedy down. Weedy down. Weedy down. Tapi itu tu iru iru. Angkut ni kaya restoran ni ni sen. Kaya urus ini barbecue restoran. Nee. Weedy down. Jauh ikan ni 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 gitu. Юусэн энэ чинь Монголын хэмээ чинь Weedy Down мангиалын барбекю болгоё яа. Би нэрээ хожим өөрчилсөн. Аа. 2005 онд энэ Номод Түлжээ ресторан маань анхны энэ Weedy Down мангиалын барбекю ресторанд Монгол оруулж ирсэн. 2015 онд одоо ажиллаж байгаа энэ байранд нүүж ирсэн. Аа. Тийә. Энэ ногоо бол 2 минутанд асуудалгүй болчихоо те. А ногоо бол ер нь манад л бүрэн болох гэдэг учраас ер нь бол хагас болгодог. Одоо хуурж байгаа ер нь бол ногоо жигнэхэд нэг өөр үүдэг, чанахад нэг өөр үүдэг. Уургийн одоо уургийн агуулмж нь устч гэдэг багхгүй. Ногоо. Тийм учраас бим байгаа. За. Ногоог бол манахад ер нь болгож идэх гэдэг. Ер нь бол гадагшаа бол болгодог. Хагас хуураад хагас зөөлн. Одоо хамаг битмич нь бол алга учна гэсэн үг шүү дээ. Аа. Өөртөө. Яг омега ахгүй. Энэ юм зүгээр юм байна. Гэр бүлээр бөөнөр хамтдаа тань шүү дээ. Энэ шиг 3 цаг суух эрхтэй гэж байна. Хамгийн гол нь 3 цаг шүү дээ. Энэ Александр 3 цагтаа хідэн цагаа гэж болох. Хид хид болно. Тэ юу? Сэгсэрж байгаа. Тэгэл идчих шүү дээ. Юу нэг болж байгаа шүү дээ. Болж болж. Заа эрүүл. Энд чи ногоогоо хамгийн гол нь бас өөртөө эднийх нь нөгөө тариаддаг. Маа мөн одоо ногоогоо бас баталгаатай өөрөө яг чанарын стандарт хагасан хүнсээ авчирдаг учраас айх аюул багхгүй. Тэгээ ердөө 2 минут. 2 минут.